За баярлалаа дараа. Би зүгээр ганцхан асуулт асуух юм аа. Төрөн бадилхан гишүүн бас эхэлжсэн. Энэ мэрэгжлийн холбоотой энэ асуудал байгаа юм аа. 32-ын 4-д хурлын шүүгч, прокурор, бусад хуульчийн төлөөллийг хуульчдын холбоо, өмгөөлөгч, нотариачийн өмгөөлөгчдийн холбоо, нотариачдын тахин төсөл хариуцсан сонгууль шалгаруулсан гэж байна. Ер нь төрийн бус байгууллагуудаар төрийн зарим үйлчилгээг хэрэгжүүлэх энэ бодлого бол зөв, хэрэгний нийгмийг хөгжүүлэх, нийгэм улс төрийн амьдралд иргэдийн оролцоог нэмэгдүүлэх, энэ бол зөв зохион байгуулагдсан энэ төрийн бус байгууллагуудаар хийгээд явж болдгийг харуулж байгаа бас тодорхой жишээнүүд манай улстай байгаа. Энэ дээр анхаарч ажиллах хэрэгтэй. Зүгээр нэг тодруулж асуух гэсэн зүйл бол дахиад нэг асуучхаар зүйл байгаад байгаа. Тэгээд энэ хуульчдын холбоо, өмгөөлөгчдийн холбоо, нотариачийн холбоо гэдэг ингээд тус тустай яг хуулиудтай байгууллагуудтай. Гэхдээ өөр бусад одоо улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулчих хэмжээний ийм байгууллагууд байж болохгүй гэж энэ хуулиар хоригдсан хэмжээнд очиж байгаа юм байна. Тэгэхээр одоо нийтэд хүлэн зөвшөөрөгдсөн мэрэгжлийнхаа хүмүүсийн дунд хүлэн зөвшөөрөгдсөн ийм холбоод гараад ирвэл дараа нь яаж энэ хүмүүсийн оролцоо, энэ хуульчдын оролцоо энэ хууль зүйн салбарт хангаж байх вэ гэдэг асуудал гарч ирэх үедээ гурван холбоо заачдаг. Тэгээ устын хоригдсан юм шиг эсвэл оролцоог нь хангах тодорхой зохицуулт энэ дээр олохгүй болохоор дутгалтай талууд гарах үедээ хөгжлийн явц гэсэн ийм л асуулт байна л да. Нэгдүгээр. За хоёрт зүгээр алтан үе гүшүүн хийхэд дахиад илж юм тэр нөгөө ичнээ сургалт, оройн сургалт гэдгээр юм уу. Би бол огт байхгүй болгочих нь бол юу л болдоо гэж бодож байна. Энэ орчин үед чинь нэг насан туршийн сургалт, насаараа сурах одоо асуудлын тухай баяртай хүмүүстэл дунд сургалт өгсөн гэрчлэгээг аваад байгаа нөхцөл. Бүх хүн яг одоо зохион байгуулагдсан өдрийн сургалтаар юм уу ийм юмар аваад мэрэгчлэл усралаа дэвшүүлнэ гэдэг төвөгтэй. Тийм учраас тэр ичнээ оройн сургалтыг байхгүй болгоно гэхээсээ илүү харин тавьдаг шаардлагуудын өргөжүүлээд нэмэгдүүлээд ажлынхаа хажуугаар хүн бас нөгөө насан туршийн сургалтаа боловсруулаа өргөжүүлээд суралцаад явахын болцоог нь хангаад явж ирсэн зөв юм болов гэсэн. Энэ хандлага давамгайлаад байх шиг байдгиймаа гэсэн. Ер нь тийм хандлага давамгайлаад байгаа гэдэг бас зүгээр санал болгоод хэлчих. Тэгээ төрүүчийн асуулт нь хариу авъя. Баярлалаа. Тэгээ асуулт хариулт ч дуусна л да одоо санал болж байгаа. Ажлын хэсэг төгсгөлд нь бас дэмжиж үгэл